За хай бодрия төвшин байна. Энэ удаагийн бичлэгтээ тавтай морил. Өнөөдөр бүгдээрээ нэгдээ нэг хончоогоо бүр цоошин метроны буудлаа танилцсан. Тэгэхээр тэр арт тарагч байгаа Сарал Байшин яг манай сургуулийн одоо хүмүүлийн салбарын сургууль байгаа. Яг миний суртаа сургууль. Тэнгүүд яг хажууд нь шинэ метроны буудал нэгсэн. Тэгээ одоогоор л яг нэг гарцтай байгаа. Тэгээд энд ингээд самбар нь харагдаж байна. Арт ингээд метроны буудал нь харагдаж байна. Тэгээ та нар бас гайхаж магадгүй ягаад шүний видео хийж байгаа юм болоо гэх. Тэнгүүд шүн хамгийн бага хүн байдаг. Тийм болохоор хамгийн бага хүнтэй үед нь маш тухтай үзүүлэхийг гэж бодоод энэ видеог хийжээ. Тэгэхээр бичлэгтэй хамт байгаарэ. Метроны буудал ингэж харагдаж байгаа юм. Өршөө дрүүш банаар уудаг. За. Би бүр сайн ингэ бичлэгээ дэсэн чи бүр амар томнохоо хажууд цогсоод. За, яг орохоор ингэдэ университет руш бенаруудов гэд эхэлж байгаа. Тэгэхээр ингэдэ бүгдэрэг орцгой. Бүр ингэ цоо шин салхи ингэ цоо шин ингэ газар шиг ингэ университет байгаа байхгүй юу гэсэн тий. Манай сургууль яг ингээд Монгол руу орчлох юм бол олон улс найрамдлын сургууль гэж явдаг. Тэнгүүт ингээд бас тэр бэлгэлээ бэлгшээгээд яг ийм зүсүүд хийсэн юм байна. Типикал Москвагийн метро нэг иймэрхүү харагддаг. Вау, тэр ямар гоё зураг вэ? Метроныхан энэ нэг цахилгаан шатны хүртэл амар шин юм шиг метро мшитрууд шин юм байна. Вау, амар гоё өнгөтэй юм байна. Энэ хараа. Хортоо. Вау. Нэг тийм амар залуулаг өнгө гэх юм уу? Яг нэг юм гоё усан цэнхэр одоо нэг тийм ногоон өнгөтэй тий. So cute. Вау. Амар цэвэрхэн юм шин. Шин болохоор цэвэрхэл байх байх л та. Университет. Вау. Энэ бүр ямар гоё харагдтив юм бэ. Ингээд агүй олон бодлоод байгаа шүү дээ. Ингээд театрал, тэ сокол. Ингээд тэмүү тэр болгоноос энэ бүр вау. Хамгийн гоё нэр харагдаж байна. Вау. Маш гоё юм. Залуулаг өнгөөр хийсэн байна. Би бол яг ингэ зурагнаас нь харж исэн. Тэгээд ингээ харсан чи айгүй гоё харагдаж байна. Манай сургуулийн сурагчид ч гэлтгүү. Одоо манай сургуулийн ойролцоо Embedded Russia-гийн нэг салбар байдаг. Тэгээ тэр салбарын оюутнуудад за тэгээд өөр одоо том том тим альбан газрууд тэгээ том том тим одоо олон хүмүүс ажилладаг суралцдаг тим газрууд байдаг учраас яг энэ метрог ингээд байгуулж байгаа юм билэ. Тэгээд одоо бид нар өмнө нь бол метро Беляева болон метро Югосападна яг ингээд хоёр тишээгээ одоо 2-3-4 автобусын буудлыг явж ингээд метронд хүрдэг байсан бол яг ингээд хажуу талаасаа метро суудаг болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бас одоо манай сургуулийн ойр хавьд ямар их одоо хүмүүс эргэлддэг талааг харуулж байгаа. Лан сургуультай ирж байхад ямар нэгэн метро ч юм уу эсвэл одоо метротой сургуульд орчин гэхээс илүү бараг сураг чимээгүй байсан. Тэнгүүт яг ингээд сургуультай ингээд зүгээр сураад явж байхад ингээд хажууд ингээд бүр бүхэлдээ метро үсээд нэг бүтээн байгуулалт үсчихээр би айгүй их тогтлоод байгаа. Тэгээд байгуулалт үсчихээр би айгүй их тогтлоод байгаа. Тэгээд метро ирж ийн ва шив шин метро бүдэрэ туршиж үзгээе. Бараг хөнгө байгаа юм байна. Тэгээд тийм болохоор та нарт бүр илүүсэн харагдана гэсэн үг. Следующая станция Новотроицкая. Ингэж харагдаж байна. За судлын сайн туршиж үзэх хэрэгтэй. Судлын нэг юм хултаасан маркийн те материалтай байна. Бүр ингээд амар шин өнөртөж ин те яг нэг юм шин бод авсан юм шиг. Тэгээд өнгө нь айгуу гоё юм байна.
Айгуу гоё төвтэй шин цэвэрхэн. Nice. Тэгэхээр ингээд Оросын зарим нэг газраар бол байгаа. Зарим нэг бол маш хуучны те, маш дуучимтэй метро байгаа. Гэхдээ яг шинэ метронууд нь улам нэмэгдээд маш их шинжилт явагдаж байгаа нь маш сайшаалтай хэрэг. Тэнгүүт яг юм шинэ метроны хамгийн том давуу тал нь дуучимээ маш багатай. Одоо донслогоо те түр тар хийсэн маш багатай учраас сууж явах хүмүүстээ маш тухтай байдаг юм байлээ. Тэгээд оюутнууд суухад бол үнэхээр бүр маш гоё юм байна. Нана. You're so nice. When you're born, I lose my sight. It's harder at night. The curtain's drawn, can't show my eyes. Do you still think of me? I get a feeling you're lost in a dream. Told me I'm all that you need, but you're too far to even hear me scream. When you're born, I lose my sight. It's harder at night. The curtain's drawn. За сайн ингээд метроныхон бодлоо танилцаад гараад ирлээ. Тэгээд яг ингээд метроныхон загвар нь илүү урлаглалаа, түүхэн гэхээс илүү яг нөгөө оюутнуудын тий ажилчдын ингээд гоё шинэлэг загвартай нь маш их таалагдлаа. Тэгээд маш гоё цэвэрхэн, энгийн цомхон метроны буудал, метронууд байна. Тэгэд миний энэ хүү видео хийж байгаа бас гол шилтгаанууд нь юм бол зөвхөн бас ингээд өөртөө түүх болгож авч үлдээхээс гадна одоо үдэн одоо ирээдүйд ир суралцах тий мянган мянган Монгол одоо оюутнуудын анх одоо өөртөө ашиглаж байгаа энэ метро. Яг анх нэгдээд нэг хон жоо үедээ яг ямар харагдсан талаар одоо оюутнууд нь ямар хөс сэтгэлтэй хүлээж авчсан талаар гой энэ бичлэгээс үзээ сонирхосоо гэж хүсэж байгаа учраас энэ видео хийж байгаа. Тэгээд рүдэн бол одоо намаг анх ирээд суралцж байгаа үеэс бол өдөр өдрөөр те бараг жил жилээр ингээд айгуу гоё тийм хөгжөөд гаднах засал, зам, тогтчл бүх зүйлээ засаа дотоод багш нар сурагчдаа ч гэсэн анхаарч байгаа нь л яг ингээд харагдаж байгаа. Тэгэхээр магадгүй одоо өөрхөн орсон суралцах сургуудаа сонгогч байгаа бол рүдэнийг бас судлаад үзэхэд илүүдэхгүй байх гэж бодож байна. Тэгээд ирээдүйд бас өөрхөн сургуулийнхаа талаар тодорхой мэдээллүүдийг илүү одоо дэлгэрэнгүй байдлаар та бүхэндээ хуваалцсан гэж бодож байгаа. Энэ удаагийн имшлэгтэйгээ хамт байж наттай хамт одоо манай сургуулийн нэрээр нэрлэгдсэн метро университет Дружба Народов буюу нэгдэт нэг хонж байгаа метроны буудлууд метрото танилцсан. Та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр дараагийн имшлэгээрээ уулзцгаая. Бака бака.